Би өнгөт сэрээд өглөөний ач яг чинь хүмүүс намайг тэгэл шиг үлээ. За би ингээд орноосоо босч ирээд ээж ажилдаа явсан гэл хөшгөөнэ. За хөшгөөний ингэхэд бүгд ороо ураа. За ээж ороо урахт. Би одоо ингэж яваад таавчик олж өмснө. Аав сэрсэн шүү. Аа сэрчээд юу асуусан юм шиг байна миний таавчик. За хамаагүй яахгүй. Нүүр гараваа наад. Гэж асуудалтай байна. За гэсэн вай заяа байж. Одоо шүдээ уяас. Шүдний аа. Автогчт. Өнөөдөр намайг хичээлгүй гэсэн би маргааш юуны амралт гэх 7 хоног амрах хэрэгтэй байхгүй юу? Тэгсэн чинь намайг нэг юмд оруулсан математикийн олимпиадад оролцсон. Олимпиад дээр эвдэд нэг юмд оролцсон байхгүй за. Саатай юм саат. Чи. Угаачаа За би шүдээ угаачлаа. Одоо яв. За би одоо нойроос гарах гэж байна. Энэ хөшгөөнэ. Дүүл ёо. За идэх юм ааш гэсэн тий байж байгаа. Би гаргаад тий. Ганцхан болцоог үлдсэн байна. Усаа ууя. За байж байгаа. За идцгээе. Идэж дуусчаад энэ гоё. За баяртай миний бичлэгээ дуусна бүгдэнд нь баярлалаа. Зүрхэд.